бодлогын болон тайлбар зүйл. Улсын хуулийн дараа гэх юм шүү дээ. Монгол Улсын хуулийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-7, 17 дугаар зүйлийн 17-гийн 3-5 дахь залт, 26 дугаар зүйлийн 26-гийн 4-р хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн эдийн засгийн байнгын хорооны дарагд нэр дэвшүүлэх тухай асуудлыг байнгын хороо 2020 оны 7-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлцээд дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн Жэ Ганбаатарын улсын хуралд сонгогдсон ажилсан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг харуулсан эдийн засгийн байнгын хорооны дарагд нэр дэвшүүлсний хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлэг, улсын хурлын эрх мөшүүдэ эдийн засгийн байнгын хорооны дарагд улсын хурлын гишүүн Жэ Ганбаатарын нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Улсын хурлын гишүүн Жамлын Ганбаатар нь 1991 онд Налайн хотын 10 жилийн дунд сургуулийг төгссөн. 1995 онд худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийг эдийн засгийн мэргэжлэр, 2000 онд Монгол Улсын их сургуулийн хуульчин сургуулийг хуульчин мэргэжлэр тус тус төгссөн байна. 1996-аас 2015 онд оргил худалдааны төвийн ерөнхий захирал зөвлөх, 2004-аас 2012 онд Баянгол дүүргийн засаг даргын зөвлөлд зөвлөх, 2008-аас 2012 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, хэрэгүүлэгч, 2016-аас 2020 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2016-аас 2019 онд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хорооны дарга, 2019 оноос Монгол Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга, 2020 оноос Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Жамлын Ганбаатарын хөдөлмөрийн төр засгаас үнэнч 2012 онд Алтан гац одонгоор шагнасан байна. Ингээд цогц урмын дагуу Улсын хурлын эрх мөшөд та бүхэн маань шийдвэрлэж өгөхийг хүсье. За, одоо